Өнөөдөр та бүхэнтэй хамт Бурхны милмий ба хүний харц гэсэн сэдвээр Бурхныхоо үгнээс судалцгаая. Итгэлийн амьдралд маань хамгийн хэрэгтэй зүйл юу гэж та бүхэн бодож байна? Бидэнд байх ёстой зүйл юу гэж бодож байна? Дуулуурч байх хэрэгтэй. Гэмшилч мөн хэрэгтэй. Сүү зүгийн бол урсгсан Канаан нутагт ороход Израиль ард түмэнд хамгийн хэрэгтэй зүйл нь юу байсан бэ? Канаан нутагт хүрэх аян зам бол итгэлийн цөлийн замын сүүдэр түүх болохоор тухайн үеийн түүхийг бид сайтар харах хэрэгтэй. Өнөө үед бид юу бэлдээд сүнсний Канаан нутаг болох Тэнгэрийн хаанчлалд орж чадах уу? Энэ талаар бодохгүй байхын аргагүй юм. Израиль ард түмэн бүгдээрээ л Бурханд итгэдэг гэдэг хүмүүс байсан. Гэсэн ч Йошуа, Калеб хоёр шиг итгэлтэй хүн ба гомдлож дургуйтсан 10 тандагчийг бид Канааныг эзлэн гэдэг боломжгүй гэж илтгэхтэн. Тэдний нөлөөнд автаж тэднийг дагсан ард түмэн гэсэн хоёр бүлэгт хуваагдаад байсан. Тэгэхэд энэ Бурхан өдийг хүртэл би та нарт олон гайхамшиг тэмдэг үзүүлж та нарыг удирдсан. Гэтэл яагаад та нар надад итгэж чадахгүй? Ямар нэгэн нөхцөл байдал үүсэх болгонд дандаа намайг сорino бай. Тийм учраас Йошуа, Калеб хоёроос өөр хинч Канаан нутагт орж чадахгүй гэж айлддаг. Үүнд өөр ямар нэгэн болцол байгаагүй. Бурханд итгэдэг хүн үү? Итгэдэггүй хүн үү? Гэдгээр нь Бурхан ялгасан. Бурхан тэгж ялгахдаа 600 мянга орчим хүнийг хасаж 2 хүнд Канаан нутагт орж чадах эрхийг өгсөн байдаг. Өнгөрсөн түүхээс бид сүнсний Канаан нутаг, Тэнгэрийн хаанчлал нүдний өмнө туулж ирсэн цаг үед амьдарч байгаагаа мэдэж болно. ертөнцийн үе олон хүчин зүйл бидний итгэлийн ухааныг бүснүүлж, итгэлийг манд оройтуулж байдаг. Мөн бидний итгэлийн хүчийг сарамгжуулах олон зүйл амьдралд дэндүү их тохиолдоно. Амьдралын санаа зовнилд автах, Бурхны хүслийг дагахын оронд ертөнцид сэтгэлээ булгалгах гэх мэт хүчин зүйлээс болоод бид ямар учраас Тэнгэрийн орноос энэ дэлхийд ирсэн бэ гэдэг амьдралын анхны зорилгоо бүр мөсөн мартчихдаг хүмүүс бий. Сүнсээр харвал бид Тэнгэрт нүгэл үйлдсэн шүү дээ. Бурхан бидэнд энэ дэлхийд төрхөн зуурын гэмших цаг өгөхийн тулд махан биеийн асар дотор хүмүүний амьдралаар амьдрах боломжийг олгосон. Өнөөдөр Бурхны милмий ба хүний харц гэсэн сэдвээр итгэл гэгч энэ чухал зүйлийн талаар судалж үзье. Еврей 11-р бүлгийн 6-р ишлэлээс харцгаая. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм. Учир нь Бурханд ойртон буйн тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчдад тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Итгэлээр Ново хараахан харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэл аваад гэр бүлийнхээ авралын төлөө бүхээгийг сүсгэлэн бэлдсэн бөгөөд түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зөвхт байдлыг өвлөгч болжээ. 35 дугаар ишлэл рүү явъя. Эмэгтэйчүүд өөрсдийн үхсдийг амьлалаар буцаан авч байв. Зарим нь илүү дээр амьлалд хүрэхийн тулд чөлөөлөлтийг хүлээж авалгүй тамлагдсан юм. Бурхны гэсэн зөв итгэлтэй байж итгэлийн замаар алхсан итгэлийн үг дээдсийн төрөх байдал энэ. 36 дугаар ишлэлээс үзье. Зарим нь доромжлогдсон, дашуурдуулсан, тийм ээ, бас гинжлэгдэн, хоригдож байлаа. Тэд чулуугаар шидүүлэн, соригдож, тас хөрөөдөгдөн, элдэнд хөнөөгдөж, хон ямааны арьс нүмрэн явж, хоосон тарчиг байн, зовж, ад үзэгдэжээ. Тэд цөл, уул, агуй болоод газрын гаваар танивчлан байлаа. Тэдний хувьд дэлхий зогсгүй байжээ. Итгэлээрээ тэд бүгд сайн гэрчлэлийг олсон хүмүүс гэж
Еврей 11-р бүлэгт тэмдэглэсэн байна. Гэр бүлүүдээ итгэл гэдэг үгийг тодорхойлох гээд үзье. Нүдэнд үл харагдах хийсвэр зүйлийг харж чадхаар хэлбэр дүрстэй болгоно гэдэг амаргүй. Гэвч амархнаар хэлбэл итгэл гэдэг нь Бурханыхтай адилхан өнцгөөс харах явдал юм. Бурхан үүнийг ямар өнцгөөс харж байгаа юм бол гэж үүнийг өөрөөсөө зүрх сэтгэлээсээ байнга асуудаг бол тэр нь итгэл юм. Ерихо хот Бурханы зүгээс харахад юу ч биш байсан. Израиль ард түмэн зарцаа мэт. Канаанчууд аврах хүн шиг. Асар их ялгаатай болохоор дайн хийсэн ч хийгээгүй ч үр дүн нь тодорхой гэж тэд хэлдэг. Энэ бол хүний харах өнцөг. Шоргоолжны ертөнцөөс харахад ч шоргоолж дунд хүчтэй шоргоолж бий. Харин сул дорой шоргоолж нь тэд үнэхээр аимшигтай. Тэдэнтэй хамаагүй харьцвал гэмтэж мэднэ гэж боддог байх. Шоргоолж хүчтэй байна уу? Ухаантай байна уу? Царайлаг байна уу? Царай муутай байна уу? Хүмүүс бидний хувьд бол тэд юу ч биш. Бурхныг харахад Ерихо үнэхээр юу ч биш байсан. Харин Бурханд итгэж чадаагүй Израиль ард түмэн Ерихо хотыг өөрсдийнхөө нүдээр харсан учраас яасан ч дийлдэшгүй бэхлэлт цайз мэт санагдсан. Ерихо хотыг эзлэх гэж байгаад бүгдээрээ өөхөх юм байна л да гэж иймээс тэд Бурханд гомдлож гарсан. Мосе Аарон нар биднийг үхүүлэх гэж энэ цүлд авчирсан юм байна. Тэгээд бас ийм заавар өгсөн. Бурхан ч бас гомдмоор юм. Иймэрхүү үгс нь нийт Израиль ард түмнийг гашуудан уйлахад хүргэсэн шалтгааны нэг. Гэр бүлүүдээ одоо бид Канаан нүдний өмнө ирчгээд байгаа ийм л үед амьдарч байна. 1-р Петр 5-р бүлэгт айлдсан үгэнд ч диаволыг эсэргүүцэхдээ итгэлээр тэднийг эсэргүүцэх юм бол тэд юу ч биш болно гэж бий. Аливааг хүний өнцгөөс биш, Бурханы өнцгөөс хар гэжээ. Бурханы айлдсан үгэнд ийм итгэлээр хандвал болж бүтэхгүй зүйл ганц ч байхгүй. Бурхан та нар бат итгэлээрээ сатаныг эсэргүүц гэж айлдсан. Тэгвэл сатаныг эсэргүүцвэл ямар үр дүн гарах вэ? Сатан аяндаа холдон явна. Харин бат итгэл байхгүй бол нөгөө тал бүрч аймар санагдаж илүү хүчрэхэг айдас хүрмээр харагдана. Тэм учраас Бурханы зүгэнлийн цаг үед амьдарч байгаа бид бүхэнд Бурханы холж хараад завал байх учиртай юм. 12 тандагчаас 10 тандагч нь өөрсдийн харсан Канаан нутгийн талаар ард түмэнд хэлдэг. Бид өөрсдийнхөө нүдэнд царцаа мэт. Тэд Анакийн үр удам. Тэнд Нефилимийн үр удмыг ч харсан гэхэд ард түмний зүрх нь ухдаг. Зориг нь мохож, Бурханы өнцгөөс биш, хүний өнцгөөс харах явдал сэтгэлийг нь ноёлдог. Хэрвээ ингэх юм бол тэр хүн хэдийнэ итгэлээ бүр мөсөн алдсан хүн болох юм. Итгэлээ алдсан юм чинь Бурханы ариун сүнсний ямар ч ажил хийгдэх боломжгүй байдал үүснэ. Тооллого 14-р бүлгийн 1-р эшлэл. Даяар хотол түмэн дуугаа өндөрсгөн хашгирч тэр шөнө ард олон уйлалдав. Израилийн бүх өвгүүд Мосе Аарон нарын эсрэг гонгнолдож байв. Даяар хотол түмэн тэдэнд бид Египт нутагт үхцгээсэн ч болоосай. Эсвэл бид энэ цөлд үхцгээсэн ч болоосай. Эзэн юунд биднийг энэ нутагт авчирч байна вэ? Бурханы авралын ивэлдэж талархаж мэдэхгүй. Бурханд дургуйцал гомдлын үг асгаруулж Бурханых биш, өөрсдийнхөө үзэл бодлоор бүхнийг харж дүгндэг учраас мэдээж болж бүтэх юм гэж үгүй. Сайн мэдээний ажилч бас бидний хувь хүний чадвараар яасан ч бүтэхгүй. Бидний чадвараар бүтэхгүй ч
Бурхан Самар дэлхийн хязгаар хүртэл сайн мэдээ тунхаглах ажлыг бүрэн гүйцэлдүүлнэ гэж амласан шүү дээ. Бид тэрхүү амлалтанд нь итгэхэд урагш тэмүүлэх ёстой юм. Бурхан 2000 жилийн өмнө 12 шавья дуудахтаач тэдний хувь хүнийхэн чадварыг хараад дуудсан юм биш. Хэрв чадварыг нь хараад дуудсан бол нэр алдартай, өндөр боловсралтай, ард түмэнд хүлээн зөвшөөрөгдсөн фарисеучуд, хуулийн багш нар, хуулийн гүйс нараас сонгох байсан. Гэвч тийм хүмүүсийг шавья болгож сонгоогүй шалтгаан бий. Бурханы ажлыг өөрийнхөө чадвараар хийн гэсэн хүсэл нэг хөвч байхгүй загасчдыг, тухайн үедээ дордоос дорд байр суурьтай байсан татвар хураагчдыг сонгосон. Ихэвчлэн нийгэмд дорд байр суурьтай хүмүүсийг сонгосон байдаг. Тэргүүн дахилж болон хүндэл хүлээсэн хуулийн гүйш гэх мэт хүмүүсийг харин ч эчгүүрт оруулж, мөхөс хүмүүсээр гайхалтай ажил хийлгсэн байдаг. Тооллого 14-р бүлгээс өргөждүүлэн харцгаая. 6-р ишлэл. Нутгийг тандсан хүмүүс дотроос Нууны хүү Йошуа болон Ефунегийн хүү Калеб нар хувцсаа урж, Израилийн хүүгүүдийн даяар хотол түмэнд ярин, бидний тандахаар туулан өнгөрсөн нутаг бол дэндүү сайхан нутаг билээ. Хэрв эзэн биднийг таалбал, тэр биднийг тэр нутагт аваачиж, тэрхүү сүүз үгийн бол урссан нутгийг бидэнд өгөх болно. Зөвхөн эзний эсрэг л бүү тэрсэл, тэр нутгийн ард олноос бүү. Тэд бидний хоол болно гэжээ. Йошуа тэд бидний хоол болно гэж хэлэхдээ өөрийнхөө хүчийг харгалзан үзээд тэгж хэлсэн юм биш. Йошуа хөлийн чинь ул гიშгэх газар бүрийг та нарт өгнө гэж амласан Бурханы амлалтанд итгэх итгэлээрээ ийм үг хэлж чадсан. Тэд бидний хоол болно. Хамгаалалт нь тэднээс зайлуулагдсан бөгөөд эзэн бидэнтэй хамт байна. Тэднээс бүү айхтун гэлээ. Ингэж Йошуа ард түмэнд Бурханыг ухааруулах гэж хичээсэн байдаг. Гэр бүлүүдээ энэ үед бидэнд хамгийн хэрэгтэй зүйл бол итгэл. 10 охины сургаалт зөвлөлд 5 мунхаг, 5 ухаалаг байлаа гэж бий. Яагаад ухаалаг гэсэн бэ? Юу бэлдсэн учраас тэрвэ? Итгэлийн тосоо ихээр бэлдсэн байсан. Тэд аливааг үргэлж Бурханы байр суурнаас харах тийм ухаантай байсан. Шадрах, Мешах, Абедnego нар хааны өмнө юмчин гэд зүрх алдаж, хаан их хэрэг мэдээлтэй хүн. Бид гар дор нь ажилдаг хинч биш хүмүүс шүү дээ. Хаан тушаасан юмчин шүтээнд мөргөх нь ч бас зүүн хэрэг гэж бодсон бол Бурханы юр бусын төгс хүчит байдлыг Небухаднецар хаанд харуулах боломж гарах байсан уу? Тэд шүтээнд огт мөргөөгүй. Төгс хүчит Бурханы мэлмигээр Небухаднецар хааныг харсан. Тэмдээч тэд Небухаднецараа Бурхан биднийг дүрлэлсэн галтаа зуухнаас аварна. Хэдийгээр Бурханд өөр хүсэл байгаад биднийг аврахгүй байсан ч бид шүтээнд мөргөж чадахгүй гэж хэлдэг. Тэгэхэд Небухаднецар хаан дүрсхийн уралдаг. Тухайн үед Вавилоны эзэнт гүрэн гэхээр дэлхийд хамгийн хүчрхэг улс байсан. Небухаднецар хаан ганц үг хэлэхэд л бүх ертөнц чичирдэг байсан үе. Гэтэл Юдагаас олзлогдсон ирсэн хэдэн хүн өмнө нь цэг зогсоод зоригтойгоор тэгж хэлсэн. Тэгэхэд нь хааны хувьд нэр төрөө бодоод зуухыг галлах ёстойгоосоо 7 дахин илүү галлаж тэднийг хай гэдэг. Тэднийг зууханд хаяхад үсэн ч хуйхлагдаагүй. Дээлнэж хувираагүй. Яагаад ч үгүй амьд гарч ирсэн гайхалтай үйл явдал болсон. Энэ бүхэн аливааг Бурханы өнцгөөс харж дүгнэж чаддаг итгэлтэй холбоотой байсан юм. Өнөөгийн бидэнд юу зааж өгөх гэсэндээ энэ мэт үйл явдлыг тэмдэглэж үлдээгээ юм бол гэдгийг бид сэтгэлдээ үргэлж санаж явах учиртай. 26 дугаар ишлэлээс харъя. Моше Аарон нартай эзэн ярин айлдахдаа энэ ёрын муу олон түмэн миний эсрэг хэр удаан гонгинох вэ? Миний эсрэг гонгинолдож буй Израилийн хүүгүүдийн гоншгонооныг
би сонслоо. Тэдэнд ийн хэл. Эзэн айлдаж байна. Би амьд. Та нар миний чихэнд ярьсантай адил түүнчлэн би та нарт үйлдэх болно. Миний эсрэг гонгонсон 20 ба түүнээс дээш насны тоолуулсан бүх хүний цогцос тооныхоо дагуу энэ цөлд унах болно. Та нарыг сууршуулахаар миний тангаргалсан тэр нутагт Эфуныгийн хүү Калеб болон Нууны хүү Йошуанараас өөр хинч орохгүй гэжээ. Өөр хинч орохгүй гэсэн байна. Бурхан ингэж тунхагласан байхад орж болох өөр арга чарга сүгчлээд тусгай зам бий болгож чадах хүн би юу? Огт байхгүй. Гэр бүлүүдээ энэ үед та бид Йошуа Калебийн шиг итгэлийг заавал эзэмших ёстой юм. Тэгвэл бид яавал Йошуа Калебийн шиг итгэлтэй болж чадах уу? Бурханы холж хараа бидэнд байх ёстой. Бурхан чухам ямар харцаар энэ дэлхийн одыг хардаг юм бол? Есая 40-р бүлгийн 15-р ишлэлээс үзье. Харах тун үндэстнүүд энэ дэлхий бүхэлдээ хувингийн дусал мэт дэнсэн дээрх ширхэг тоос мэт тооцогддог. Үзэх тун арлуудыг нарийн тоос мэт тэрээр өргөнө. Шатаахад Ливанч хангалтгүй. Шатаалт тахилд араатан амьтад ч хангалтгүй билээ. Бүх үндэстэн түүний өмнө юу ч биш. Түүнд тэд юу ч үгүй. Хоосон юм мэт тооцогдно гэжээ. Бурхны мэлмид энэ дэлхий од иймэрхүү хэмжээнд харагддаг. Гэтэл бидний нүдэнд бол саад хийгчид, үтгэгчид биднээс илүү хүчтэй хүмүүс шиг харагдаж бид харин юу ч биш мэт санагддаг байх. Гэр бүлүүдээ сайн мэдээний ажил хийх явцад бидэнд бэрхшээлтэй асуудлууд, төвөг саад тулгарх үе олон. Тэгэх үед сэтгэлээр битгий унаарай. Тэм үед бидэнд хэрэгтэй зүйл бол итгэл. Ямар итгэл вэ? Бурхны мэлмигээр харах итгэл. Бурхан минь энд асуудал их байна гэж хэлсэн ч Бурхны харахад тэр нь асуудал биш. Асуудал биш юмыг бид маш ноцтой хүнд хэцүү гэж бодоод айж твддэг. Харин Бурхан та нар хавчлаг зовлон амссан ч тэдгээрээс яасан ч бүү ай. Тэдгээр нь та нарт заавал тохиолдох зүйлс. Үнэн зөвийг мэддэг зүрхэнд нь миний хууль буй ард түмэн та нар хүний зэмлэлээс бүү ай. Доромжлоос нь бүү эмэх түн. Энэ бүхэн мэдээж та нарт тулгарх л зүйл. Тэрнээс болж сэтгэлээр унаж зүгээр бууж өгч болохгүй гэж сургадаг. Бид Йошуа Калеб хоёр шиг Бурхан бидэнд Канаан нутгийг эзэлж авах үүрэг өгсөн болохоос ухарч няц гээгүй. Гэтэл яагаад Канаан орхоос няцж Бурханы өгнө гэсэн үгэнд итгэж чадахгүй байна гэх хэрэгтэй. Бид урагшлах ёстой. Одоогийн энэ үеийн яг тийм итгэл хэрэгтэй үе. Матай 24-р бүлгийн 13-р ишлэлээс харъя. Харин эцсийг хүртэл твцсэн нь аврагдах болно. Хаанчлан энэхүү сайн мэдээ дэлхий даяар тунхаглагдаж бүх үндэстэнд гэрчлэл болно. Энэ бол Бурхан махан бие өмсөж энэ дэлхийд ирээд өөрийн биеэр айлдсан үг. Тунхагл гэсэн үүргийг бид авсан болохоос тунхаглахаас няц гэсэн үүргийг Бурхан хэнд ч өгөөгүй. Тэм учраас бид энэ чухам болж бүтэх болов уу гэж санаа зовох биш. Бурхан болно гэж айлдсан юм чинь энэ үүргээ илүү анхааран гүйцэтгэх итгэлтэй байх ёстой. Бурхан дотор бүх юм боломжтой. Бүх юм боломжтой Бурханы өнцгөөс харж самаар дэлхийн хязгаар хүртэл сайн мэдээг тунхаглах тун гэж айлдсан энэ үгэнд ч бас итгэх ёстой биш гэж үү? Бүх юм боломжтой. Одоо корона гарсан болохоор болохгүй. Ийм тийм учраас болохгүй гэдэг. Ийм учраас тийм учраас гэх нь ноцтой асуудал. ертөнцид ч бас ийм үг байдаг юм байна. Тэрний ачаар гэдэг үг их хэрэглээрэ гэдэг гин. Бурхны ачаар бид энэ хүртэл явж ирлээ. Эцгийн ачаар, эхийн ачаар, Сионы ах эгч дүүнрийнхаа ачаар миний итгэл өдий зэрэгтэй өслөө гэж.
Тэрний ачаар гэдэг үг их хэрэглэх тусам амжилтанд хүрэх магадлал өндөрсөж, тийм учраас гэдэг үг их хэрэгэлдэг хүний бүтлгүүдэх магадлал нэмэгддэг гин. 1-р Самуэль 16-р бүлгийн 1-р ишлэлээс харвал Самуэль хэн нэгнийг тослох Бурхны тушаалыг аваад Иссийн гэр рүү явдаг. Давид Иссийн хөвгүүдийн нэг байсан. 1-р Самуэль 16-р бүлгийн 6-р ишлэл. Тэднийг орж ирэхэд Самуэль Илиабыг хараад "Үнэхээр эзний тосолсон хүн өөрийнх нь өмнө байна" гэж бодов. Гэвч эзэн Самуэль дайлдан түүний гаднах байдлыг болон нурууных нь өндрийг бүүхар. Би түүнийг нь үл хэрэгсэв. Учир нь Бурхан мөхөс нэгэнтэй адил. Хүний гаднах зүрхийг хардаггүй. Эзэн зүрхийг нь хардаг гэв гэжээ. Зүрхэн дотроос нь юу хардаг гэсэн үг вэ? Итгэлийг нь харна гэсэн үг. Илиабч итгэл сайтай байсан боловч Давид түүнээс илүү Бурханыг туйлаас түшиж, Бурханд итгэж найддаг байсан. Итгэлийн хувьд Илиабын итгэл Давидын итгэлд хүрэхгүй байсан гэсэн үг. Тэгээд л Бурхан Давидыг сонгож байгаа дүр зураг бий. 11-р ишлэлээс харъя. Самуэль Исэд "Хөвгүүд чинь бүгдээрээ энд байна уу?" гэхэд Исэ "Отхон хөвгүү минь үлдсэн. Тэр хоноо хариулж байгаа л да" гэв. Тэгэхэд Самуэль Исэд "Хүн илгээж тэр хөвгүүнийг авчрах тун. Тэр хөвгүүнийг энд иртэл бид суухгүй" гэж хэлв. Исэ хүн явуулж түүнийг авчруулв. Тэр бусдыгаа бодвол улаа бутарсан, сайхан нүдтэй, сайхан дүрхтэй хөвгүүн байв. Эзэн айлдахдаа босож түүнийг дослох тун. "Энэ тэр хүн мөн" гэв. Тэгэхэд Самуэль тос дүүргэсэн иврээ авч ахныхын дунд түүнийг дослов. Тэр өдрөөс эхлэн эзний сүнс Давидын дээр був. Самуэль усаж Рама руу явлаа гэжээ. Давид Бурханд тослогдсон хүн учраас арслан бавгаанаас ч айгаагүй. Тийм итгэлээр хэнийг ялсан бэ? 17-р бүлгийн 32-р ишлэлээс уншъя. Давид Саулд "Тэр хүнээс болж хэнч зүрх бүү алдаг. Боолн явж тэр Филист хүнтэй тулалдъя" гэв. Тэгэхэд Саул Давидэд "Чи тэр Филист хүн рүү очиж түүнтэй тулалдаж чадахгүй. Чи ийм залуу бага хүн. Харин тэр залуу байхасаа цэргийн хүн байсан" гэв. Давид бага залуу хүн. Голиат бол залуу байхасаа л цэрэг дайчдын дунд баатар гэж дуудагдаж ирсэн дайчин хүн. Гэтэл Давидыг тийм хүнтэй тулалдна гэхтэн Саулын нүдэнд Давид үнэхэрийн дорой. Голиатад ялагдахаас өөр аргагүй тийм л байдалтай харагдсан. Харин Давид бол өөр байсан. Тэрээр юу гэж хэлснийг нь 34-р ишлэлээс харъя. Гэвч Давид Саулд боол нь эцгийнхээ хоныг хариулдаг байсан. Арслан юм уу баавга ирээд хонин сүргээс минь хураг авч явхад би араас нь хөөж очоод түүнийг довтолж түүний амнаас хургаа авардаг байсан. Хэрв тэр над руу дайрвал би сахлаас нь шүүрэн авч түүнийг зохиж алдаг байв. Балчир хүүхдэд үүнийг хийх ямар хүч байх вэ дээ? Гэвч Давид арслан баавга хөөж очоод амнаас нь хургаа авардаг байж Давид руу дайрвал тэрээр сахлаас нь шүүрэн аваад зохиж алдаг байсан гэжээ. Тэгвэл Давидын ийм эр зөрөг хаанаас гардаг байсан нь чухал. Бурханд тослогдсон гэдэгтээ тэрээр маш их итгэлтэй байсан. Та бид ямар хүмүүс билээ? Бурханаас сүнслэг тослогоо болох баптизмч хүртсэн. Мөн бид эмэгтэйн бусад үр удам шүү дээ. Бурхан Библиэд бичсэнчлэн бид эцэст нь ялалт байгуулах нь дамжиггүй. Бид Бурханы айлдсан энэ үгэнд л итгэхэд болно. Бурханы үгэнд итгэж чадаагүй израилчууд өөрсдөд нь тулгарсан нөхцөл байдалд Бурханд удирдагчдаа гомдлож дургуйтсан байдаг. Тийм сул дорой хэврэг итгэлтэй байсан учраас тэд Бурханд таалагдаагүй. Давид Голиатаас илүү биерхүү байсандаа ялсан уу? Тэрээр хэрхэн ялсныг хараарай. 43 дугаар ишлэлээс үзье. Филист хүн Давидад "Чи юунд таяг барьж над руу ирэв? Би нохоо юм уу?" гэв. Филист хүн өөрийнхөө бурхтаар Давидыг харав.
Филист хүн Давидд наашир би чиний махыг огторгон шувууд хээрийн араатанд өгье гэж занав. Давид Филист хүнд чи илд бамбай жад барьж над руу ирж байгаа бол харин би чиний доромжилсон Израилийн бүх цэргийн бурхан төв төмдийн эзний нэрээр чам руу ирж байна гэжээ. Гэр бүлүүдээ Давид яаж ийм итгэлтэй байж чадсан бэ гэхээр тэрээр бурханд тослогдсон хүн гэдэгтээ туйлаас итгэлтэй байсан. Та бид ч бас. Бид эмэгтэй бусад үр удам гэсэн агуу итгэлтэй байх учиртай юм. Самар дэлхийн хязгаар хүртэл энэ сайн мэдээ тунхаглах алхам бүрд би чамтай заавал хамт байх болно гэж альцсан. Хавчигдаж, үтгэгдэж, бидний хүсээгүй зүсэн бүрийн муу нөхцөл байдалд тулгарлаач бид итгэлээр сайн мэдээний ажил хийх ёстой. Гэтэл жаахан хийж байгаад хэдэн хүн хавчхаар нь би ийм уур амьсгалд байж үзээгүй. Тунхаглахаа болий гэд нийцнэ. Няцх нь бурхны өгсөн үүрэг биш. Би эцсийг хүртэл та нартай хамт байх болно гэж бурхан амласан шүү дээ. Бид үүнд итгэх итгэлээ алдаж болохгүй. 46 дугаар ишлэл. Өнөөдөр эзэн чамайг миний гарт өгнө. Би чамайг алаад чиний толгойг биеэс чинь таслан авна. Өнөөдөр би Филист цэргүүдийн хүүрийг огторгон шувууд хээрийн араатанд өгнө. Бүх улс Израильд бурхан байна гэдгийг үүгээр мэдэх болно. Энэ цугласан олонч эзэн илд жад хэрэглэлгүй аварна гэдгийг мэдэх буйзаа. Энэ тулалдаан эзнийх бөгөөд эзэн та нарыг бидний гарт өгнө гэв. Филист хүн босож Давидын өөдөөс тулалдахаар ирэхэд Давид ч Филист хүнтэй нүүр тулахаар тулалдааны тэргүүн шугам руу яарангуйж ирлээ. Давид ууданд гараа хийж нэг чулуу гаргаж аваад дүүгүүрээр дүүгүрдэн Филист хүний духыг онов. Чулуу дух руу зоогдон ороход тэр нүрээрээ газар шаан унлаа гэжээ. Голиатын дайдах урлаг, арга тактик зэрэг нь нэг хувьч нөлөөлөөгүй. Итгэлтэй хүний өмнө тиймэрхүү юм юу ч биш болж хувирдаг. Түүнд байсан шилдэг зэр зэвсгүүдийн аль нь ч Давидд хор хүргэх зэвсэг болж чадаагүй. Итгэлтэй хүний өмнө бүх нөхцөл байдал ийм болдог гэдгийг бид хизээч мартаж болохгүй юм. Одоо энэ үе бол итгэл хэрэгтэй үе. Дайсан диаволыг эсэргүүцэх ёстой гэж бурхан бидэнд хэлж ухааруулж байгаа. 1-р Петр 5-р бүлгийн 7-р ишлэл. Тэр та нарт санаа тавьдаг учраас бүх зовнилоо, түүнд хай, эрүүл ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол нь хэн нэг залих хайр хайж буй архирах арслан мэт гитэн явдаг. Харин та нар яагаараа гэсэн бэ? Бат итгэлээрээ түүнийг эсэргүүлсэн. Дэлхийд буй ах дүү нар чинь адилхан зовлон идэж байгааг та нар мэднэ. Христ дотор та нарыг өөрийн мөнх алдарт дуудсан. Бүх нэгүслийн бурхан өөрөө төр зур зовсны чинь дараа та нарыг төгс болгож, баттгаж, бэхжүүлэн байгуулах болно гэжээ. Бурхан бидэнд бүү зоригтой бай гэж айлдсан. Би чамд туслана гэж айлдсан. Бид итгэлийн тос сайтар бэлдэх хэрэгтэй гэж байнга л ярьдаг. Харин тэр итгэлийн тосыг яаж бэлдэх ёстой юм бол? Гэр бүлүүдээ аливааг бурхны өнцгөөс хардаг байхад л болно. Шүүгчд номноос харвал бурхан дайчтай сонгохдоо айнс сүрдэж байгаа хүмүүсийг яагаараа гэсэн бэ? Бүгд гэр рүүгөө буц гэсэн. Айж сүрдэж байна гэдэг нь бурхны өнцгөөс харж чадахгүй дээ тэр. Тэд хүчтэй. Тэдний зэр зэвсэгч их. Морь тэмээч олонтой. Цэргийн тоон гэхэд л 135 мянга. Гэтэл бид ердөө 32 мянга юм чинь шал дэмий нохон үхлээр үхэхээс цайшгүй юм биш үү гэдэг. Бурхан тийм хүмүүсийг сумыг нь буцаа гэдэг. Итгэлтэй байж чадаагүй хүмүүсийг буцааж үлдсэн 300 хүнээр ялалт байгуулсан байдаг. Тэгвэл тэр 300 хүн ямар хүмүүс вэ? Зөвхөн бурхныг л туйлаас тушсан хүмүүс. Үүн шиг бурхан хизээд бидний зүрхийг харж, зүрхэнд нь итгэл байгаа хүмүүсийг сонгодог. Бурхан хүний гаднах төрх, боловсролын төвшин харж сонгодоггүй.
Хөрөнгийн чадвар, эрх мэдлийг нь хараад сонгодог ч юм биш. Йошуа 1-р бүлэгт Бурхан "Би чамтай хамт байх болно. Бүүз очирд" гэж айлдсан. Йошуа Бурханаас амлалт авч Ханаан нутгийг эзлэх ажлаа эхлүүлсэн. Бурхан амласан учраас түүнд өчүүхэн ч айдас байгаагүй. Бидэнд ч бас Бурханы амласан үг байгаа шүү дээ. Энэ сайн мэдээ самар дэлхийн хязгаар хүртэл тунхаглагдана. Бас Матай 28-р бүлэгт юу гэж байгаа билээ? Та нар яв. Эцэг хүү, ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээ. Та нарт тушаасан бүгдийг минь сахин биелүүлэхийг тэдэнд заа. Бид ийм үүрэг авсан бол энэ үүргийнхээ дагуу ажиллах хэрэгтэй. Үүрэг хүлээсэн хүнд Бурхан чадвар өгнө. Давидын шиг итгэлч өгч, мэрэгэн ухаанч өгнө. Бүгдээрээ сэрж босоод Иерусалимийн гэрэл, эцгийн үнний гэрлийг хүчтэйгээр гэрэлтүүлцгээе гэж Сионы ах эгч дүүнраасаа хүсээд өнөөдрийн сургаалаа өндөрлөө. Баярлалаа.